За, тэгэхээр би Хоньчил авгайтай уулзсан. Тэгээд бид хоёр хамтдаа та бүхний сайн мэдэх Галзуу хуулган дээр суусан. Миний хувьд Галзуу хуулган дээр ганц хоёр удаа сууж байсан. Харин манай Хоньчил авгай сууж байгаагүй гэсэн. Тэгэхээр анх удаа Галзуу хуулганд сууж байгаа байх нь. Царайгаа харуулдаг бичлэгнэрээ би Silver Play button-аа алдартай бус үздэг YouTuber-үүдийн гарын үсгээр дүүргэнэ гэж хэлсэн. Үүнийхээ дагуу ямар ч хамгийн түрүүнд уулзаад гарын үсгийг Silver Play button дээрээ авсан. За, манай лавга маань болохоор өөрөө бас 100 мянган sub хүрсэн байгаа. Харамсалтай нь бас нэг асуудал гарсан. Гэхдээ өөрөө удахгүй тайлбарлах байхаа, тий. Тэгнэ. За. Гэлтэж биш. За, би Хаан зур. Хамаагүй, дуртай газараа л зур. Энийг таван хошуу гэж бодоод идэггүй, үгүй шүү. Ил үсэг. Яа. За, ёстой сүртэй гарын үсэгтэй байна. За, баярлалаа. За, одоо чи яг YouTube шинээр эхэлж байгаа хүүхдүүдэд нэг алтан зөвлөгөө өгье. Тууштай байдал. Хэзээ ч юу motivation-аараа хийж болохгүй. Одоо ямар нэгэн бичлэг нь одоо ингээл аймар амжилтанд хүрэнгүүт за одоо яг энэ шиг л ингээл бичлэг амжилттай явах юм байна гээд нэг зарим нь боддог шүү дээ. Тэнгүүт яг нэг энэ бичлэг аландаа гээд оруулангуут тийм үзэлт бага, like бага байнгуут ер нь хийхээ болиод багасаад эхэлдэг байхгүй. Тийм биш, зүгээр л яг өөрөө ямар нэг зорилго тавьсан, одоо 100 мянга ч юм уу 500 мянга, одоо яг өөрийнхөө зорьсон зорилтонд хүрэх хүртлээ яг нэг юм тодорхой хэмжээнд ингээд оруулдаг бичлэгээ яг ингэ оруулдаг цагтаа, оруулдаг хугацаандаа байнгын тогтмол, ер нь тууштай байдал. Гүрийгээл тэгэх юм бол ямар нэгэн амжилтанд заавал хүрч өгөх. Одоо намайг хараад идэх бай. За, баярлалаа. Тиймэрхүү л байна даа. За, баярлалаа. Энэ гэхдээ нэр аймар гялбч юм. Би гадаа unbox хийвэл энэ бүр алах нэ. Сүхбаатарын талбай дээр гарын үсгийг авчаад цааш парк орж бид хоёр Галзуу хуулганд суух тасалбар авсан. Яа. Одоо Зураг авах болох юм. Хоёулаа дуулах бол гэж. За, тэгэхээр Хоньчин лавга бид хоёр маань одоо юун дээр суух гэж байгаа билээ? Галзуу хуулганд сууна. Тэгээд ууг нь ингээ хоёр тасалбар харагдаж байгаа ч гэсэн энэ хүнийх бол яг ганц галзуу хуулганых байгаа. Тэгээ надад дахиад нэг илүү байгаа нь нэг цамхаг гээд энд нэг шинээр гарсан тоглоомон дээр би яг бүр ингээ яг ганцаараа бүр ингээ суухаар болчлоо л доо. Тэгээд хэрвээ миний бичлэг яг YouTube channel дээр энэ хүнтэй хийсэн бичлэг орохгүй бол та нар намайг ерөнхийдөө Таалал төгссөн гэж байлаа. Аймар муухай тий. Ерөөсөө энэ миний сүүлийн бичлэг ч байж магадгүй. Аймар айдастай байна. За, тэгвэл бүгдээрээ яах вэ? Одоо галзуу хуулган руугаа эхлээд явцгаая. Тэгээ. Let's go. Let's go. Дунданд энэ лотос энийг яагаад Үхнэ, үхлээ, үхлээ айж шүү. Нүдний шил маань унаж магадгүй. За, нүдний шилэг бол авгааг танаа бүх маань харж байна. Уг нь анх намайг ингэж хардаг байсан. Тийм үү? Тэгээ сүүл 5 сард л ер нь би чинь нүдний шилтэй болсон шүү дээ. Харааны юу яа. За, тийм байсан байна. За. Тэнгүүт ингээд. Өө, нүд нь нэгдчихлээ. Дахиад үзэлтэй. За, энэ нөө юмд Одоо өөхөхтэй байх юм. Яг бурхан. Яагаад таагдаад байна юм? Чинийг хар. Эхлээд энэ юугаа зүгээр энэ бүс шиг юм аа. Тэгэхгүй л нэр хоёул нэр нисч шүү. Одоохондоо удаан. Тэгээ яг тийшээ иргэдэхээр аймар юм билээ. Чи сууцсан юм шүү дээ. Биш ээ, би нөгөө цогтоо ахын бичлэгийг үзсэн юм аа. Яа. Яа ямар юм бэ? За, би нүдээ хайлаа. Йоо, ямар юм бэ? За за. Буяа. Буяа. За, өглөө шүү. Ямар юм бэ? За, би нүдээ хайлаа, би унтлаа. Яа намайг тавьч. Хэрэггүй хотод ирлээ. Нэг гэсэн үхчихвэл яах вэ? Зүрхээ автчихгүй болох уу? Өө, явчих шүү. Йоо. Тэ. Яа, үс. Үс. Э. Амар орчихсон. Oh my god. Хүүс. Би зүгээр шууд нүдээ ажиллаад хөө. Төсөөллөө дагуулгаар нөгөөд эд зүйлсээ сайтар шалгаад баруун талын гарах шатаараа бугаарай. Нүднээс бол би үхэх юм байна. Чи яа нүдээ Байцтайгаа жинхнээсээ нүүр тулан миний үс. Манайхаар үйлчлүүлсэн. Үгүй би нүдээ нээлттэй байсан бол та нар дахиж бичлэг үзэхгүй шүү нээрээ. Бодит үнэ. Би дахиж энэ галзуу хулганд суухгүй. Йоо. Бүр хачин болдог юм байна. Нэг гэсэн бүр хачин болдог юм байна. Тэгээд Амар юм. суухгүй. Дахиж суухгүй гэнэ. Өнчил байгаа дахиж. Галзуу Баяртай. Энэ миний анхны бөгөөс. Анхны бөгөө сүүл юу одоо. Үс харалтаа бүр ингээ салхинд ингээ юу гэж бар нүд нээлттэй байсан. Нөгөө Америкт ийм галзуу хулгайч чинь нөгөө зураг дардаг хэсэгтэй орж ирж байгаа. Дөнгөл аймар том дэлгэцэн дээр. Аа. Ээ гэх. За одоо ингээд бичлэг дууслаа гэж худлаа яриад байгаа. Ер нь бол дуусцаа. Миний бичлэг бол те галзуу хулганд лавгаатай суулаа гэдэг бичлэг. Одоо лавгаа харин болоогүй. Цонхог дээр сууна. Тэгээд За, тэгээд- дээр бол нэрнгээсээ жинхнээсээ би үхчих байх уу. За тэгээд channel-аас нь үзээрэй. Сабаа дараарай. Сабаа дараарай. Бид хоёрын бичлэгийг байнга үзээрэй. Ямар ч бид хоёр ингээд уулзаад. Галзуу хулгандлаа. Нөгөө юу гэдэг билээ? Адреналин аймар гарлаа. Тэглээ. Чамтай дахиж уулзахгүй. Баяртай. Баяртай. Галзуу хулгай чинь яг ингээд тойрж иргээ хурдтай ингээл мөрөлзаал ингээл бараг унчих гээд байгаа юм шиг. Яаж нөгөө Final Destination-ы балиар травматай учраас яг аймар айж илаа. Тэгээд би бол одоо яг баттай хэлье, зүгээр надад 10 саяыг өгөөд галзуу хулганд суулгая л гэдгүүн бол би дахиж хэзээ ч галзуу хулганд хэзээ ч суухгүй. За. Нэр. За тэгээ бид хоёр өнөөдөр галзуу хулгайн цамхаг дээр суулаа. Би цамхаг дээр суугаа галзуу хулгайн дээр суулаа. Тэгээд хамт бичлэг хийлээ. Баярлаа. Бид хоёрын тус тусын YouTube-ээс бид хоёрын Үзээрэй. бичлэгийг үзээрэй. Тэгээ лайк, сабаа сайн дараарай. Тэгээд дараа дараагийн бичлэгүүдээр уулзцгаая. За баяртай. Баяртай.